Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар зохион байгуулж буй хүнс хөдөө аж ахуйн салбарын баялаг бүтээгчдийн зөвлөгөөний хүрээнд эх орон худалдан авалт үндэсний үйлдвэрлэл 2023 арга хэмжээг 2023 оны 3 дугаар сарын 3-ны өдөр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд зохион байгуулж байна. Үзэсгэлэнд тохирлын гэрчлэгийг авсан 155 нэр төрлийн үндэсний бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид оролцож байна. Засгийн газрын 2015 оны 336 дугаар тогтоолоор дотооддоо үйлдвэрлэсэн чанарын стандартын шаардлага хангасан тохирлын баталгаатай 155 нэр төрлийн бараа бүтээгдэхүүний жагсаалтыг баталж, эдгээр бараа бүтээгдэхүүнийг аливаа тендрийн үндсэн нөхцөл болгож худалдан авах бодлогыг засгийн газар баримтлахаар тогтсон байна. Үзэсгэлэнгийн үеэр үйлдвэр хэрэглэгчдийг төрийн байгууллагуудтай нүүр тулан уулзуулах, дотоодын үйлдвэрээс худалдан авсан бараа, ажил үйлчилгээний биелэлтийг танилцуулах, төрийн худалдан авалтанд хэрхэн бэлтгэх, бараа бүтээгдэхүүндээ хэрхэн стандартын тохирлын гэрчилгээг авах зэрэг асуудлыг шийдвэрлэх тухай зөвлөгөө мэдээллээр хангана. Зохион байгуулагч Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар, Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, жижиг дунд үйлдвэрийн газар, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, баялаг бүтээгчдийг дэмжих холбоо. Эх оронч худалдан авалт үндэсний үйлдвэрлэл 2023 үзэсгэлэн.